Ослын үрхийг жарғыландар Оңғын шамайған бедір жауя Үнек қарлар қорда тұлсо Үслэг үйцэг адстай тұлсо Чандон Эхри чамара Бахарха джауя Айшл Чи-чи-чи, айшл За сайн байна уу та? За сайн уу. Сайхан засаж байна уу? Сайхан сайхан. Энд юу хийж байгаа? Оо юу хийх үү? Энэ зурл явж байна. Хүн амт үлгээд байгаа юм уу? Үгүй ээ. Энэ зурл явчихлаа. Ах яа. Хөтөр нь саяхан орж ирээ төөрч өгдөө. Тэгэхэд хоёр найзаасаа төөрч явж байна. Оо төөрч аа. Хөөш. Тэр хүмүүстэйгээ очимсрээд алгач болохгүй юм уу? Үгүй харин замдаа явж байгаа утсаа л даа. Тэгээ давхар түр өвч аа л даа. Оо, бүр баярч юм байна. Тэгээр хүний утсаар гуугаад ярьсан чинь ээж аваар утас хопогдтук. Сүлжээгөө газар л байгаа даа. Тэгээ нөгөө хоёр утсыг, хоёр найзынхаа утсыг цээжэр мэдтук. Чи өөр хүн бандгар ваа. Аамаа. Хага утсаар тэр хүмүүстэй холбогдчих. Үгүй харин цэжэр дугаар нь мэдтгүү. За ямар ч гэсэн аав руугаа нэг залхаад үзт юм. Тийм. Таны толгосон хэрэглэгч утсаа халгасан байх. Яс холбогдохгүй байхгүй. Дойлиан. Аа. Яг оо. Харин хэрэгтэй. Бичих жоох өлсөөд өгдөг. Тэгээ ай дүү. Амарха бидэр тэн шаргал таах элсэн манхан имжэртэй баян нуурын уснаас мэлтэлзэн толдсоо сэвэлзэх саа ой сайн уу сачирхаа аа сайн уу чи юу хүм бэ сүгөө биш тээ чи хүн андраад авах шиг нэг цаг танихгүй байна Санчирха. Чи ямар сони юм бэ? Таних юм. Гэхдээ манай нутгийн ах юм байна. Танихгүй байна уу? Тий, уг нь битээ нэг нутг хөхгүй. Таньдгүй маа. Яагаад? Яах юм бэ? Ах шиг одомжил гарсан үнэг таньдгүй хорвоо шүү дээ гэдэг юм байна. Чамаг миний өрөөс нь дуу гэж бодож Арай гүйлгүүд энэ чинь. Айгуул нутгаас араад олон жил болсон. Намаг мартаа байлгүй. Гин байна да. Ма. Сайхан хоол авдаг чи мэдв. Чиний хөдөлмөрийн хөлс. Болох юм аа. Зүгээр ээ, болно. Энэгээр дахин юм авч орохгүй. Хангалттай үү. За, баярлалаа. Би хэлж өгч дээ. За.